100 төгрөг очлоо шүү. Сайн байцгаана уу, өнөөдрийн бичлэгэнд би өдөрт нэг бичлэгийн нэг бичлэг, одоо би 10 14 мөрөн хоног ингэ нугалралтын бичлэг хийнэ. Тэгээд За, нам тоглож авъя. сонссон юмыг Гэсэн байна. үзүүлнэ. Би өмнөх бичлэгэн дээр болохоор За, яг энэ шахаад багын хөрөнгө бүх тэнцвэрийг алдуулсан. Зүү нэгсэн, энэ аймар хүчтэй байсан. Тэр үед За, тэгээд энэ баруун гараар хажуу талаас нэмсэн. За, энэ цохилт ёстой аймар хүнд очив. Пүү. За, энэ толгойн зөрсөн цохилт бүр дараа нь толгой тасалсан. За, зүү нэмэл газар унасан. За, шүүгч зөв цаг үедээ салгажээ. Энэ баруун давтсан цохилт нэмж ороод ивэл тулаач хүний эрүүл мэндэд маш асар дахиж нэг. Гэхдээ хятад залуу аягүй хурдан босчихсон байна, хар даа. Ийм хүчтэй цохилтын араас ингээ босоод ирнэ гэдэг бас энгийн тулаач бол босч ирэхгүй шүү дээ. Энэ маш өндөр зэрэглэлийн бэлтгэлтэй залуу байгаа байхгүй юу? Вау. За, залуусаа бүр за тайлбарлаж байгаа нь би миний нүүр бол хүлээгээгүй шүү дээ гэж хэлж байна. Ийм байна. Сонсож байна хятад залуу. Тэгээд ер нь бол ийм. Би яагаад ийм бэ гэхээр Ийм том боломжоос тэр хүн нугалруулж болно. Би тэр physical Гэхдээ Монгол маань яасан үнэхээр баяртай байна. Гэхдээ би яг зүгээр энэ хятад залуу яг юу мэдэрч байгааг бол аягүй ойлгож байна. Йоо ёо. Одоо яахтай билээ тий. Монгол залуу маань одоо ялж Монгол руу энэ их валютыг оруулж ирж байгаад бол бас баяртай байна. 520 30 сая төгрөгийг ингээд бэлнээр авна гэж чинь. За, UFC холбоонд бол топ 10 чансааны тамирчид энэ хэмжээний мөнгийг тулаанаас авна штэ. Үнэхээр аймар тулаан үү. Би нэг За, энэ одоо мөнгөний хөгжийг бэлнээр слайм хийсэн юм аа. Тэгэхдээ арай болдгоо. Дахиад хийж байгаа одоо энэ За, өдөөгчин багийн хөгжийг хардаа 2 3 3 Энэ Одоо ингээд яг барьсан барьсан авна шиг гэдэг тэгвэл яа. Энэ нэг цагаан байгаа энэ ер нь энэ энэ бор баруун байгаа өнгө нь бор гэсэн болохоор баруун хэрэгтэй. За, тэгээ өнөөдрийн бичлэгт хэдүүлээ гурван тулаанд reaction хийлээ. Аягүй муухай reaction хийсэн. Яг хоёр боксцсон. Нэг нь нугалралч, нэг жүдоч. Том том муухай орилол ингээд reaction гаргаал заримдаа ингээд одоо эхнэр мэхнэрээ цочоод яач юу болж ингээд хэрэг мэрэг ингээд гурван тулааны reaction миний эсрэг. За. Та бүхэн амар яг үнэхээр гоё мөчүүдийг манай бас баярлалаа. Тэгээ дараа дараагийн хэдүүлээ гоё гоё бичлэгүүдээр удахгүй уулзацгаая. Та бүхэн маань үздэг хүмүүсийн маань 60 орчим хувь subscribe дарахгүй үздэг байлаа шүү. Энэ бол байж болох юм биш шүү. Subscribe дараад үзээрэй. А ээж аваахаа эмээ нэгнийхээ аккаунтаас ч гэсэн ороод дараарай. За, За, тэгээд баярлалаа та бүхэндээ. Дараагийн галзуу бичлэгээр дараа дахин уулзъя. Түр баяртай. Энийг нөгөө тийш нь харуулж байгаарай. Би энэ утсаа тогтоох гээд. Шүү. Тэгэхгүй бол утас тогтохгүй. Okay. I already thought that the best friend. Бараг надад санагдсан шүү дээ. Сайн байцгаана уу киноч. Өнөөдөр та бүхэндээ зориулаад 2024 онд нээлттэй хийсэн.